шамраг арьс удаан хугацаанд шамрахгүй явах нь нэгдүгээр үргэлжлэлийн асуудал яригддаг. Тэрхий буюу шодон толгой өөрөөсөө шүүрэл ялгаруулж идэг бичил. Шодоо хөвчрөх үед тэрхийг чиглэх зорилготойгоор бичил шүүрэл ялгардаг. Тэр шүүрлийг шамраг арьс тэрхийг хучснараа тэр хоёрын цаана агааргүй чихтэй вакуум орж үүснэ. Ингэснээрээ нөгөө нэг чиглэг шүүрэл гэдэг байгаа юм маань снегма буюу өнгөр болж үүсдэг. Нэг цагаан эдэм шиг юм гараад байна энэ төрөл манайхан ярьдаг л да. Тим юм үүсдэг. Энэ байдалтай л 30 хэдэн жил явцсан гэсэн. Подкастта байн хамт байдаг та бүхэндээ маш их баярлалаа. Биднэрт ирсэн мэдээлэлээр дийлэнх хоолох үзэгчид маань subscribe төвчлуур дээр дараагүй байдаг учраас бидний нийтэлж байгаа мэдээллийг цаг алдалгүй үзэх боломжгүй байдаг байна. Тийм учраас та бүхнийг энэ аялалд маань нэгдэж манай багийн гишүүн болоод төвчлуур дээр дараад subscribe хийгээрэй гэж хүсэх байна. За манайхан та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Бид өнөөдрийнхөө дугаараар эрэгтэй хүмүүсийн эрүүл мэндийн тухай түлхүү ярих гэж байна. За тэгээд энэ ярилцлагыг хэрвээ эмэгтэй хүн сонсож байгаа бол та бас мэдхэд илүүдэхгүй байх. Ягаад тэгэхээр таны хажууд амьдардаг найз залуу эсвэл нөхөр тань эрэгтэйчүүдийн эмнэлэгт хамгийн сүүлд хизээ очисныг та нэг шалгаад үзээрэй. Гэхдээ заавал нэг юм аудит ороод те гинтийн шалгалт оронгуудаа орсуугүйг нь мэдэх гээд байгаа даа биш. Ер нь анзаараад тухайн хүний бие эрүүл мэндэд санаа тавиад ер нь яг зөвхөн эрэгтэйчүүдийн дагнсан эмнэлгээр хизээ хамгийн сүүлд орсныг нэг лавлаад үзээрэй. Тэгээ миний таамгаар бол ороогүй удаж байгаа бах магадгүй хизээж орж үзээгүй явж иж магадгүй. Тэгээд тийм болохоор эрэгтэйчүүд бид нэр өөрсдийнхөө яг энэ одоо сан техникийн асуудалд бол нэг тийм анхаарал дэдгүү учраас энийг одоо бүрэн гүйцэд мэдээлэл болгоод тэгээ мэрэгжлийн эмчтэй дээрэс нь мэрэгжлийн эмч гэхээсээ илүү бүр мэс засал хийдэг буюу хүндэрсэн кейсүүдтэй нүүр тулж ажилладаг хүнтэй уулзаад ер нь бидний мэдэхгүй ямар эмгэг зовлонгууд байгаа гэдгийг ил болгож ярилцаад тэгээд эрэгтэйчүүдийнхаа энэ эрүүл мэндийн асуудалд нэг санаа тавья гэж бодсон юм аа. За тэгээд маш олон тухгүй сэдвүүдээр ярилцах бах. Гэхдээ бидний тухгүй гэж нэрлэж байгаа энэ сэдвүүд бол нүүр тулгаасаа илүүтэйгээр энэ сэдвээс цугтдаг, энэ асуудлаас цугтдаг зүйлсийг нэгтгэхэд одоо нэг подкаст болгож хийхээр зорьсон байгаа. Тэгээ өнөөдрийн зочноор Батхүн эмч ирсэн байна. За эмч маань бол Бум Эрдэнэ эрэгтэйчүүдийн эмнэлэгт ажилладаг. Эрэгтэйчүүдийн бөөр шээсний замын нөхөн үржихүйн мис засалж эмч байгаа. За танд энэ өдрийн мэндийг хүргэе. Баярлалаа. Танд ч гэсэн энэ өдрийн мэнд хүргэе. За 2018 оноос хойш яг 2014-15 оноос хойш оюутан байх цагаас хойш яг энэ салбар руу ахыгаа дааж ороод суралцаад ажиллаад тэгээд одоо өдийг хүрч байна да. За таны одоо яг ажил мэргэжил дээр тулсан кейсүүд те одоо тохиолдлууд тэгээд тэдгээр тохиолдлуудаас би аль болох одоо дэлгэрэнгүй нээлттэй ярилцахыг хүсэж байгаа. Тэгээд мэдээж нөгөө тухайн хүмүүсийн мэдээлэл гэхээсээ илүү тухайн тохиолдлын үүссэн шалтгаан болон ямар нөхцөл байдлаас болоод тийм асуудлууд үүсдэг тухай ярилцъя гэж бодож байгаа шүү. Тэгэхээр яг эхлээд нөгөө эрэгтэй хүний бэлэг эрхтэн гэдэг зүйл чинь өөрөө босчлоо гэвэл одоо сайн болж гинөө тий. Бидний хэллэгээр бол чалах гэж нэг параметр байгаа шүү дээ. Чалахтаа юу чалахгүй юу гэдэг нэг тийм одоо яриан дунд байдаг үгс байдаг. Яг энэ бол мэрэгжлийн хэллэгт хэрэглэгддэг нэр том ёоюугүй юу гэдгийг би мэдэхгүй байна. Тэгэхээр нөгөө бэлэг эрхтний хөвчрөл яг эрүүл хүнийх бол ямар хэмжээнд хөвчрүүл эрүүл гэж үздэгин эрүүл бус болцсон байгаа нөхцөл байдыг хэрхэн одоо ахуй нөхцөлд таньж мэдхээс л би яриагаа эхлүүлэе гэж бодож байна л да. Яг одоо тэр энэ гэж бас яг шууд одоо яг нэг өгүүлбэрээр хэлэхэд хэцүү. Айгүй олон төрлийн одоо онол тайлбарууд байдаг. Жишээлбэл одоо эрэгтэй хүн өөрийнхөө бэлгийн амьдрал одоо бэлгийн ажлын үед байх хугацаанд сэтгэл ханамжгүй байхыг бэлгийн сулрал гэж. За нөгөө төгөр эрэгтэй хүн шодон хөвчрөл үүссэн хөвчрлийг барих удаан хугацаагаар барих. Энэ байдал нь бас яг өөрийнх нь хэмжээнд хангалттай барьж чадахгүй байхыг л
бэлгийн үйл ажиллагааны алдагдал буюу бэлгийн сулрал одоо чалах модлал гэж яриад байна л да. Чалах гэдэг нь яг манай мэрэгжлийн нэр том юу? Биш. Одоо энэ манай монголчилсан л нэр юм да. Тийм. Зөв. Тэгэхээр одоо ингээд сүүлийн жилүүдэд анзаараад байх нэ зүүн өмнөд Аз ер нь Азийн орнуудаар эмэгтэй хүмүүс гэр бүлтэй болохгүйгээр дан ганцаар нохоогоо юм уу муураа тижээгээд амьдрахыг илүүд үздэг болцсон байна л да. Тэнд эмэгтэй хүн тэгж бодоод байгаа бол нөгөө талд нь хүүсийн харьцаа дэлхийн нийтээр угаасаа 50-50 харьцаатай байх шиг байгаа. Тэгэхэд нөгөө талд эрэгтэй хүмүүс ч гэсэн тэр нөхцөл байдлыг дагахаас өөр аргагүй хүрч ийн гэж таамаглаж байгаа юм. Тэгэхээр нөгөө эрэгтэй хүн бэлгийн харьцаанд орохгүй байгаад байна гэдг нь өөрөө хэр бие физиологт муу үр нөлөө үзүүлдэг юм. За энийгээ би юутайгаа холбох гээд байна гэхээр энэ хөвчрөл гэдэг зүйл чинь одоо саяны тэр бэлгийн сулрал гэдэг зүйл нь сая та хэллээ шүү дээ. Сэтгэл зүйн хувьд өөрөө тэр зүйлдээ ханамжтай бус байх юм бол бэлгийн сурлалд орцсон байна гэж дүгнэдгээ гэд та сая хэллээ шүү дээ. Тэгэхээр эрэгтэй хүн бэлгийн харьцаанд орохгүй удаан явах нь бие физиологт муу нөлөөтэй юу? Яг бие физиологт бол шууд одоо бэлгийн харьцаанд орохгүй байснараа өвчлөл үүсэх гэж яг одоо урт хугацаанд бол байхгүй. Мэдээж энэ чинь биологийн хэрэгцээ. Энэ хэрэгцээг удирж явах ёстой болж өгвөл гадагшлуулж явах ёстой, бэлгийн харьцаанд орж явах ёстой л гэж одоо цаанаас биологоос нь тавиад өгсөн баг. Мэдээж одоо бэлгийн харьцаанд орохгүй удвал бусад эргэтэн систем доолдно. Сэтгэл санаанд өөрчлөлт өгнө. Одоо дан ганц яг эргэтэн хүний эрүүл мэндийг одоо энэ бэлгийн гэхээсээ илүү нийгмийн эрүүл мэнд гэж авч үзвэл бас их зүгээр санагдаад байна. Яг л гэхээр гэр бүлдээ ч гэсэн нийгэмдээ ч гэсэн одоо нийгэм тэгэхээр одоо ингээл манай батлан хамгаалах яам зэвсэг төчин цэрэг цагдаа уул уурхаа гэл энэ болгоны л одоо хүний нөөцийг их бүрдүүлж байгаа нь ирчүүд байдаг. За гэр бүлдээ гэж авч үзэх юм бол одоо гэр бүлийнх юм бас одоо сүргийн манлай өдөрдөгч хамгаалагч үр хүүхдүүдтэй баатар нь үлгэрлэгч нь болдог учраас энэ дан ганц зөвхөн одоо биеийн болон бэлгийн гэж үзэхгүй нийгмийн эрүүл мэнд гэж одоо амар том ойлголтоор л авч үзвэл илүү оновчтой санагдаад байна. Тэгээд одоо энэ бэлгийн үйл ажиллагааны хямрал энэ алдагдал нь дан ганц эрэгтэй хүн л ингээд яваад байх асуудал биш. Иннээс болоод гэр бүлийн хоорондын харилцаа, хардал, сэрдэлт, сэтгэл хямрал ордог. Жишээлбэл одоо эрэгтэй эмэгтэй хоёр хүн адилхан. Одоо жишээлбэл ингээд нэг 30-аас дээш настай болоод ирэхэд хосууд яг ингээд амьдралын тогтоод одоо Монголд авч үзвэл амьдралын тогтоод яг ингээд бэлгийн харьцааны үед одоо нэг нь итгэхгүй болоод ирэхээр өөрөө өөрсдөө болон нөгөө хүнээ үгүйсгэхэд эхэлдэг. Одоо жишээлбэл эмэгтэй хүн бол би сэтгэл татан биш байна. Манай хүн намайг сонирхгүй байна ч гэдэг юм уу те. Энэ асуудлаас үүсээд одоо хардал сэрдэлт гэдэг юм үүсдэг. Тэгээд энээс шалтгаалаад одоо нөгөө гэр бүлийн уур амьсгал, хүүхдүүдийн сэтгэл зүй гэдэг одоо ингээд авч үзэх юм бол аюул том асуудал болж байгаа. Таны хэлдгээр нийгмийн асуудал болох гэдэг шүү дээ. Нийгмийн эрүүл мэндийн гэх юм уу? Тэгэхээр нөгөө сая одоо бэлгийн яг сулрал биш үү? Бэлгийн сулралыг бид нэр хэр хэмжээнд тархацсан байна гэж одоо таны дүгнэлтээр хурж болохоор байна. Мэдээж нөгөө нэг тань дээр хурчиж үйлчлүүлж байгаа хүмүүс маань бол нийгмийг тэр чигээр нь төлөөлөхүүц олонлог бол биш байж таараа. Гэхдээ таны зүгээр ажиглалтаар бэлгийн сулралтай нүр дулцсан хүмүүс ер нь хэр олон байна гэж харж байна. Тэрний саяны таны ярианд дурддагдсан хэсгүүдээс аль нь түгээмэл байна? Яа одоо ингээд харахад ихэвчлэн одоо 20-с 30 насныхаа түгээмэл их ирж байна. За одоо зүгээр нэг тоон баримжаа авч үзэхэд нэг 10 шинэ хүн үзлээ гэж бодоход тэрний 4-5 нь яг энэ хөвчрлийн алдагдaltaй. Өмнө нь одоо нэг 2015, 16, 17 онуудын үед их ахнар ирдэг байсан. Би одоо өмнө нь одоо ийм л байлаа. Хаста алдаг байлаа, яддаг байлаа, шүн унтдаггүй л байлаа гэж ирдэг байсан бол одоо залуучууд их ирж байна. за. Тэгэхээр түлхүү хөвчрөл
суларсан байгаа залуу ирүүгээ шилжсэн байна. Тийм шилжиж байна. Зүгээр яг миний ингээ нэг хараханаар ойлгож байгаагаар нийгэм солигдож байна. Одоо ингээ амьдралын юм аяа бүгд л өвсөж өөрчлөгдөж байна л доо. Одоо бараг ахмад насны ах нар залуу үеийнхнээсээ бараг илүү фит байхад. За. Энийг би энэ амьдралын юм аягтай холбоож үзээд байгаа. Нэгдүгээрт амьдралын буруу юм аягтай. Залуучууд утасны хэрэглээ, их дасгал хөдөлгөөн, тэгэл таргалалт, стресс, хорц зуршлууд бүр их болчлоо. Ах нарын одоо 30 жилийн өмнөхийг одоо үзэхэд ядчил ингээл машин дуудаан төгжрээд байхгүй. Их хөдөлдөг, явдаг. Одоо 7 хоногт за сард нэг кола уудаг байсан бол одоо үе бол өдрө болгоно л кола газтаа ундаа гэл хэрэглээд байна л да. Тэгэхээр энэ мэтчлэн амьдралын хэм маяг их нөлөөлж гинүүл гэж хараад байгаа. Одоо энэ залуу нас руу шилжээд байгааг. Нөгөө төвөр бас залуучуудын боловсрол их сайжирж байна. Эрүүл мэндийн байдал одоо энэ боловсрол түлхүү одоо нээлттэй, чөлөөтэй эмнэлэгт ханддаг болж байна. Өмнө нь бол нэгнийхээ үгэнд ч юм уу те. Эсвэл нэгэндээ бүр хилдэгч хүн байх тохиолдол байдаг гэсэн л. Одоо бол чөлөөтэй байна. Ирээд үзүүлээд чөлөөтэй уулзаад асуугаад ийм байна. Болохгүй байна. Яадгийн хийдгийн зүгээр л нэг асуулт асуухын тулд л орж ирж байна. Энэ аюу үнцэнтэй байгаад байна л да. Энэ яг мөн үү биш үү? Тийм үү үгүй юу? Гэдгээл бацдах гэж гэсэн үг. Тэгэхээр бас энийг харахаар бас сайшаалтаж энэ яг хөвчрлийн хямрал залуучаад байна уу гэж хараад байна. Хөвчрлийн хямрал залуучаад байгааг та сая амьдралын хэм маягтай шууд холбочлоо шүү дээ. Тий. Тэр хямарсан хүмүүс маань юу өөрт нь ажиглагдсан болоод хурж ирээд байна? Дийлийнх нь энэ яг өвчин мөн үү? Эсвэл нэг удаагийнх бол гэж андуурагдчих. За. Нэг удаагийнх гэдэг нь хөвчрлийн яг энэ хямрал дээр маш олон нөгөө хам шинжүүд байдаг. Яг дагалдаж явж байдаг. Тэрний юу гэхэлэр төгшиг хамж гэж байдаг. Түгээмэл тохиолддог. Одоо 16, 17, 18 гээл одоо яг нөгөө өсвөр насны хүүхдүүд анх удаа бэлгийн харьцаанд орох үедээ их төгшдөг. Өөрийнхөө төсөөллөөс нэг бол дээгүүр байх гэж, нэг бол яг тэр төсөөлөлд хүрэх гэж. Одоо би яг ийм л байх хэвээр. Ингэж л төсөөлж байгаа. Би яг эндээ л барих хэвээр гэдэг. Яг бодит байдал дээр бол эсэргээрээ байдаг. Тэрэндээ сэтгэл гутардаг, хямардаг, тэрийгэ бодож төгшдөг. Энэ нь өөрийгөө төгшүүлж хам шинжид оруулж ийн гэдэг нь шодон хөвчрлийн алдагдалт нөлөөлдөг. Яг тэгэхээр хөвчрөл чинь өөрөө сэрлэр дамжигддаг. Тэгээд цус тунгалгын тогтолцоогоор одоо ингээд цусаар шодоо хөвчрөл дүүрдэг. Гэтэл энэ айл нэг замдаа сааттай байна л гэсэн үг. Энэ хам шинжид орсноор. Тэгээ энийг минийх ингэчлээ. Би одоо яг найз охинтойгоо бэлгийн харьцаанд орох гэсэн чинь хөвчрөхгүй байна. Ягаад ч хөвчрөхгүй байна. Ийм ууж үзлээ. Хөвчрөхгүй байна. Ийм уун гэдэг нь одоо юу вэ? Viagra түлхүү. Viagra гэдэг нь яг нөгөө нэг эмийн санд байдаг зориултын им бэлтгэл түлхүү хэрглэж байна. Тэгээд энийг хэрглэж үзлээ. Бас юм байна. Зарим нь бол Viagra хэрэглэсэн чинь бас ари өөр. Зарим нь бол бүр юм байна. За сэдвэгчээр ажиллаад байна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энэ залуустаар тохиолдоод байгааг та хэвчсэн сэтгэл санааных байна гэж хэлэх гээд байна тийм. Ерөнхийдөө нөгөө нэг урт хугацаагаар нь хянах зорилготой байдаг. За чи одоо тэгвэл ингэж үз. Энэ тал дээр нээлттэй байгаад үз. Ярилцаад үз. Ийм байд юм байна ярилцаад үз. За тэгээд энэ байдал чинь хэрвээ 3 болон түүнээс дээш хугацаанд давтагдаад ах юм бол хоёулаа нэг өвчин гэж үзнэ. Тийм учраас хоёулаа онцлогоё. Тэгээд одоо цусан дах хэр даавар бусад одоо эхо гадна бэлэг хэрэгтний үзлэг бүгднийг хийх хэрэгтэй. Тэгэхгүй бас юугөө дөнгөж орж ирж байгаа залуучуудыг заа өмдөөтэй л хараа үзье гэхээр бас жоохон имэх гэдэг талтай. Тэгэхээр яг тааруулаад харилцан яриагаар явах нь шүү дээ. Асуумжаар. Юу за сая
би зөв ойлгож байгаа бол хоёлаа бэлгийн харилцаанд орохын өмнө бэлэг эрхтэн хөвчрөхгүй байгаа тохиолдол төр залуучууд өөрсдийн төсөөлөл буюу за порнографи ч юм уу тийм одоо бэлгийн үйл ажиллагааны тухай кино үзээд тэг өөрийгөө тухайн одоо мэрэгжлийн тэр тамирчин ширлэх юм аашийн тэр хүмүүст өөрийгөө адилтгаж үзээд бэлгийн харилцаагаа тийм зүйлтэй тийм одоо перформанстай байх ёстой гэж адилтгаж үзэнгуудаа чадахгүй байхгүй гэдэг айцтай хөтлөгдөөд хөвчрөхгүй байсан тохиолдлууд байдгийг тасаа ярьж штэ тэ. Нөгөө талд нь бэлгийн харилцаа явж явах үед шодон хөвчрөл өөрөө алдагдаад яг нөгөө үйл явцын дунд үедээ явж байгаа хүмүүс тохиолддог. Тэрийг одоо хэрхэн даван туултын тийм тохиолдлууд хэр их байна. Энийг бас та яг шинжлэх ухааны үүднээс юу болоод саяны асуудал үүснийг нэг тайлбарлаж өгөхгүй юу? Яг тэр шодон хөвчрөлийн тэр хатуурал алдагдах тэрийгэ барьж чадахгүй байна гэдэг нь өөрөө зөндөө олон шалтгаантай. Одоо нөгөө нэг дахиад ярих гэдэг амьдралын хэм маяг, нойр, стресс, за тэгэл таргалалт, дасгал хөдөлгөөн гэлээ. За дээрэс нь өвчлүүд орж эхэлдэг. Зүрх судасны өвчлөл, артерийн даралт ихсэх, уушиг зүрхний асуудлууд, судасны хатуурал гэл. За тэгээд чихрийн шижин бас их түгээмэл. Энэ шалтгаануудаас болж хөвчрлөө алддаг. Хөвчрлөө барьж чадахгүй байдаг. Бэлгийн үйл ажиллагааны үед шодон хөвчрөл буурдаг, сулардаг гэсэн. Энийн араас явж байгаа логик дараалал болохоор за хөвчрлөө алдахгүй байгаа хэрнээ бэлгийн үйл ажиллагааны дунд үед одоо нөгөө хугацаанаас эрт дур тавих гэж одоо нэрлэх үгүй юу мэдэхгүй байна. Энийг ер нь хэр хугацаанд одоо явсныг хангалттай хэр хугацааг эрт дур тавилттай байна гэж онцлох юм бэ? Энэ одоо таны саяны хэлсэн 3 юм гуруула нэг өвч бэлгийн сулрал. Бэлгийн сулрал дотроо хөвчрлийн алдагдал. За одоо тэр нөгөө нэг тавилт тал дээр ярих юм бол төргөн дур тавилт гэж бас өвч. Шахамдуулсан дур тавилт гэж ярьдаг. Энэ бас өвч. Шодоо үтрэнд орхоос өмнө дур тавих тохиолдол байдаг. Минутын дотор 10 секундын дотор дур тавих тохиолдол байдаг. Энэ бол одоо нөгөө төргөн дур тавилтын эмгэг гэж үздэг. Тэр хөвчлөө барьж чадахгүй байгаа, хөвчрөл үүсэхгүй байгаа хүмүүсүүдийг хөвчрлийн алдагдал гэж тайлбарлаад байгаа. Энэ хоёрын эмчилгээ нь ихэвчлэн өөр өөр байдаг. Жишээлбэл шодон хөвчрөлийн алдагдал дээр бид нар бас бусад эргэтэн тогтолцоог шалгах шаардлагатай болчихж байгаа. Дээрээс нь эмчилгээний хувьд гэх юм бол эмийн эмчилгээ, физик эмчилгээ, за одоо нэг вакуум эмчилгээ, тэгээд мэсцэл эмчилгээ шодон хөвчрөл дээр хийгдэж байгаа. Эмийн эмчилгээ нь мэдээж нөгөө нэг шодоог цусаар дүүргэх зорилготой эмийн бэлтгэлүүд. Одоо манайхны ярьдаг Viagra гэдэг. За физик эмчилгээ гэдэг нь shockwave эмчилгээ гэж байдаг. Шодон хөвсгөр одоо цусаар дүүрдэг хөндөлгийн хөвсгөр каверноз бие гэж ярьдаг. Энэ биеийг богино долгионоор цохиж цусны урсгалыг одоо цусны дишин татах нь байна тийм цусны судсыг одоо долгионоор сэргээж өгдөг. Вакуум эмчилгээ гэдэг нь одоо нөгөө өвддөг багтаа. Penile pump вакуум эмчилгээнүүд байдаг. Одоо шодоод одоо хөвчлэн түлхүү сахартай хүмүүст их хэрэгэлдэг л дээ. Вакуумдаж цусны урсгалыг нэгсэндээ сэдэж өгч гинэ л гэсэн үг. Бөглөрлийг арилгаж гинэ л гэсэн үг вакуум механикаар. Тийм механикаар. Дээрээс нь мэсцэл эмчилгээ. Мэсцэл эмчилгээний дотроо 2 янз байгаа. Үндсэн зорилго нь шодон хөвчрөлийн алдагдал одоо хүнд зэрэгтэй хүмүүст нуруу нуусны гэмтэлтэй. Бүслэгийн нурууны одоо саажилттай гэмтэлтэй те одоо бүслэгнээс доош ямарч мэдрэлгүй сэрэл дамжих боломжгүй гэсэн хүмүүст хийгддэг мэсцэл. Дээрээс нь чихрийн шижинтэй онцлогдоод маш олон жил явцсан ямар нэгэн эмийн эмчилгээнд үр дүнгүй хүнд бид нэр зохиомлоор шодоо хөвчрүүлэх төхөөрөмж суулгадаг. Энэ дотроо уян хатуу
За дэлгэрүүлж ярил одоо ийм памп одоо шингэнтэй ийм төрлүүд байдаг. Энүүгээр химж шодоо үүсгдэг. Нэгсэндээ одоо нохсуудын харилцааг хадгалж авчулдгийн тулд гэр бүлийн уур амьсгалын тулд уур амьсгал сайжруулахын тулд ийм мэсэл эмчилгээ байдаг. Хиймэл шодоо үүсгэх гэсэн үү сая? Хөвчрөл үүсгэх. Тий. Одоо энэ ямар нэгэн сэрэл дамжихгүй байгаа, цусаар дүүрэхгүй байгаа шодон хөндөлийг бид имплант суулгадаг гэсэн. Бэлгийн харьцаанд орох үедээ хөвчрүүлдэг. Орохгүй үедээ буцаа буулгачдаг. Хүүх наачуудыг удирдлагатай юм уу? Удирдлагатайч байдаг. Гарч байдаг. За. Амар хөвчсөн юм биш үү? За. Тэгвэл бас юунууд гаргалгаанууд байдаг юм байна те. Тийм байгаа. Тэгээд одоо эмийн эмчилгээд нь дотроо даавар эмчилгээ гэж зөндөөл эмчилгээнүүд байгаа. За одоо энэ хэсгийг сонсох бол таатай байна. Харин одоо нөгөө таагүй талд нь ер нь ямар саяны хөвчрөлийн тухайд ярьж байна. Гэхдээ та магадгүй нэмээд хэлчих болно. Ямар асуудлууд бий болсон болоод ямар нэгэн гаргалгаа байхгүй тий. Энэ нь айгүй хожуу онцлогдоод нөгөө хүмүүст маань энэ дээр одоо таны энэ асуудал дээр ямар ч шинжлэх ухааны явж тогтоосон гаргалгаа одоогор байхгүй байна гэдэг ийм харамсалтай хариултыг аваа гардаг. Тийм тохиолдлууд юу вэ? Бид нэр нөгөө энэ сэдв чи ил байдаггүй учраас дээрэс нь би Монголд одоо бум инэрл тэгээд ЦЭПУ гэдэг имлэг байдгийг л мэдчихэм. Бусдаар бол бас яг сайн мэдэхгүй байгаа байхгүй юу? Тэгэхээр яг энэ дээр мэдээллийг ил олгоё л гэдэг зорилготой энэ ярилцлага хийж байгаа үднээс. Яг одоо боломжгүй гэх нь одоо жоохон өрөөсгөлөх. Дэлхийд даяар л одоо эрдэмтэд ингээл хувьсаал өөрчлөгдөж байгаа. Тэр болгон дээр нь судлаад шинэ одоо өвчин үүсгэхэд нь ямар эмчилгээ тохирч ийн яаж нээж ингээл бүгд л ингээл судлаад явж байгаа. Яг бүрэн иргэншгүй өөрчлөлтөнд орж байгаа өвчлүүд байна л да. Одоо жишээлбэл энэ дааврын асуудлууд. Эр дааврын зогсон гшил. Яг санаатаа болон санамсргуул зогсон л доо энэ даавар. Угаасаа л 40-с дээш настай болоод ирэхээр байгласаа л энэ даавар баг багаар бууж лээдэг. Гэхдээ энийг 40-с наана хүмүүс одоо санаатаагаар бас бууруулах, зогсоох асуудлууд байна. За. Одоо жишээлбэл одоо манай нөгөө фитнесийн тамирчид байна. Бусад одоо өөр спортын тамирчид энэ анаболик стероид хэрэглэж байна. Замбраатай, замбраагүй зарим тохиолдолд тариагаа барьж орж ирээд хэрэглэгч тохиолдол байна. Яг одоо яг бидний практикт бол май гэд одоо тарьчих тариа одоо бас олдсон байгаа. Тэгж яах тэрийг авч орж ирээ. За энийг ингээд тариад өгчих. Би ийм зорилготой байна. Тэмцээн оролдоо. Одоо миний булчингийн хөгжилд нөлөөлөх гэдэг юм ч гэдэг юм уу те. Ингээд гэтэл тэрийг бид нэр маш нарийн тухайн хүний биеийн жин цусан дах тестостероны хэмжээнд тааруулж схемээр хийдэг. Гэтэл одоо сүүлийн үед тарьдаг, тарьсныг буулгадаг, дөөсөлтийн даавар тарихаар буучдаг, тэгэхээр инхээр буучдаг гэл жоохон харамсалтай мэдээнүүд дуулж л байдаг. Энэ байдлаас болж төмсөг нэгсэндээ эргэлтгүү, буцаж эргэлтгүү дефектд ордог. Өөрчлөлтөнд ордог. Төмсгний эргэлт гэдгийг та нэг дэлгэрүүлээд өгөөч. Төмсөг өөрөө тестостерон дааварт оролцдог хамгийн чухал эрхтэн. Одоо төмсгнээс ялгардаг, тарих, өнчин тарихнаас ялгардаг гэж үздэг. Гэтэл энэ биологоос, физиологоос цаанаасаа зохицуулах ёстой, зохицуулга алдагдж байна л гэсэн үг л дээ. Хүн бэлэн гаднаас даавар аваад байна. Тэрийг тарих одоо нэгсэндээ үйлдвэрлэхэ болж ийн л гэсэн үг. Гаднаас орж ирээд байгаа юмыг үйлдвэрлэхэ болж шаардлага үүсгүй учраас. Тийм учраас энэ төмсөгний үйл ажиллагаа зогсдог. Нэгсэндээ гаднаас бэлэн бүтээгдэхүүн л орж ирээд байгаа учраас. Яг энийг хяналттай хэрэгжилж болно. Бензиндээ тааруулаад цохих тунгаар нь хэрэглээд паузлаад ингээд яг эмчийн хяналтанд бол хэрэгжилж болно. Гэхдээ альва юмыг хэмжээнээс нь хэтрүүлэхгүй л байх хэрэгтэй.
Америкийн нэгдсэн улсад 30 орчим насны залуучуудын тестостероны гаднаас авж байгаа хэмжээ одоо өмнөх генерашнуудтай харьцуулахад өндөр болцсон байгаа тухай мэдээлэлүүд байсан л да. Тэгээд мэдээж нөгөө бие физиологийн хувьд хүчтэй эрэгтэй хүний характер давмгаалсан байхын тулд тэдгэр хүмүүс нэмэлтээр гаднаас авч гинэ гэдэг тийм мэдээлэлстэй. Эн чинь өөрөө нэг юм барууны мэдээллийн хэрэгсэл олон, дээрэс нь мэдээлэл ил байдаг учраас энэ нь одоо манай нийгэм рүү ирэхдээ олон талт судалгаагаар харахгүй болвол энэ нь зөв болдог юм шиг. Тэгээ дээрэс нь нөгөө эрэгтэй хүний эстетик харьцангуй яг энэ одоо фитнесээр хичээлээ дээрэс нь тестостероны хэмжээгээ нэмээд байхлаар илүү тэр үр нөлөө нь өндөр байгаа учраас эрэгтэй хүн магадгүй би эхлээд 8 алцж юм л да тий би эхлээд энэ дээр очиж дараа нь хэрэглэхэ болчих гэдэг тийм хилцэлд ороод өөртөө ийм хилцэл хийдэг байж магадгүй. Тэгэхээр тань дээр ирж үйлчлүүлж байгаа хүмүүсийн дунд тий залуу болон одоо нас нь агсан гэдгийг та хэдээр дүгнэдгийг би мэдэхгүй. Гэхдээ бүх насныхандаа гэж асуучих. Яг энэ нөгөө хэмжээгээ өөрөө тохируулаад юм уу? Одоо тестостероны гаднаас аваад хожимдсон өөр ямар үр дагаврууд үүссэн тийм тохиолдлууд юу байна? Хамгийн түгээмэл шалтгаан одоо хамгийн түгээмэл үзүүлэлт бол бие физиологи хөх ургаад эхэлдэг л да. Эмэгтэй хүний ишиг тий эрэгтэй хүний хөх өөрөө томроод эхэлнэ шүү дээ. Хөх ургаад эхэлдэг. Дээрээс нь дуу хоолойны өнгө өөрчлөгдөж эхэлдэг. Сахал усны ургалт багасаад эхэлдэг. Нөгөөдөөгөр хамгийн гол асуудал бол нөхөн өрчим хэрэгтэй. Гэмтчихэдэг. Эрэгтэй шалтгаанд өргөдөл үүсдэг. Эрэгтэй шалтгаанд өргөдлөө. Тий. Тэгэхээр нэг үрийн шингэн одоо ямар нэгэн байдлаар өөрчлөлт нөх. Тий, үрийн шингэн дэх эр билгсийн тоо цөөрч эхэлдэг. Хөдөлгөөн нь удаанширч эхэлдэг. Яг нэг өдөр унтаад сэрэхэд ийм болчихгүй л дээ. Мэдээж удаан хугацааны л үр дүнд ийм болно. Тийм учраас нэгдүгээрт ингээд одоо эр билгсийн тоо цөөрнө, хөдөлгөөн багасна, бүтэц алдагдана. Үрийн шингэний хэмжээ багасна, сүүл рүүгээ үрийн шингэн гарахаа болно, төмсөг бүтэцийн өөрчлөлтөнд орно, хэмжээгээр жижигэрдэг. За 40-оос дээшээ гараад ирэхлээр эрэгтэй хүний физиологийн үзүүлэлтүүд буурдаг. Одоо байдаг шүү дээ. Тэр ч намайг оюутан багт бол 30-аас дээш гэж хэлдэг байсан. Тэгээ одоо бас нөө сүүлийн хэдэн жилд энэ эрүүл мэнд бие физиологийн салбарт бий болж байгаа нээлтүүдээс болоод энэ насчилж байгаа хойшоогоо сунах маягтай байх шиг байгаа. Гэхдээ за манай нийгэмдэр бол 40-оос хойшоогоо байх л та. За яг хав та энтэй санал нэгдэхгүй магадгүй эртсэн тухай та ярилцлагыг хүнд хэлжээс учраас яг энэ нөхцөл байдалд одоо би зүгээр өөр дээрээ жишээ авахад би тестостероныхаа хэмжээг илүү залуу үеийнх дээрээ барий нэмэлтээр гаднаас авъя гэвэл та түрүүн эмчийн хяналтанд ор болдог тухай хэлсэн тий. Тэгэхээр яг ийм сонирхолтой байгаа хүмүүсийн хувьд ямар шинжилгээ одоо юу хийж яг эмчийн хяналтанд энэ одоо тарилгыг гаднаас авах боломжтой юм бэ? Эхний ээлжинд энэ цусан дах тестостерон дааврын шинжилгээнүүд их чухал. Тэгээд шарби идэвхжүүлэгч, фолликул сэдэгч дааврууд гэдэг одоо энэ төмсгтэй холбоотой дааврууд байна л да. Эдрийг шинжилүүлэх шаардлагатай. Энэ хэмжээ хэвийн хэмжээндээ хэд байна? Хэд байх ёстой байна? Тухайн үйлчлүүлж байгаа хүмүүс маань хэдэн настай байна? Маш олон судалгаанууд байдаг л да. Одоо жишээлбэл насжилттай холбоотойгоор аваад үзсэн. Тэдээс тэдэн настай одоо жишээлбэл 20-оос 30 настай хүмүүсүүдийн тестостерон даавар 6-аас 7 байх ёстой. Нийтлэг. Тийм. Энийг шинжлэхдээ бүр цагаар хүртэл авсан баг. Өглөөний цаг, өдрийн цаг гэдэг. Тийм, тестостерон аль цагт илүү өндөр байна. Тэр цагт нь үзнээр нь. За тэгээд түүний ардаад бодит үзлгүүд их чухал. За тэгээд бид нар юуг шууд бас тестостерон зөвлөхгүй. Тестостерон үйлдвэрлэхэд оролцдог ферментүүдийг гаднаас хоол хүнсээрээ тасгал хөдөлгөөнөөрөө авахыг зөвлөдөг. Хэрвээ үнэхээр хэрэглээд байхад үр дүн байхгүй байх юм бол үйлчлүүлэгчийн хүсэлтээр бид нар зөвлөж тарж болно. Мэдээж дараа гарах эрсдэл хүндрэлийг тайлбарлана. Тэгжиж цохих тунгаар хэрэгжилж болно.
саяны цагуудаар хэмждэг тухай ирсэн шүү дээ. Тэгээд угаасаа эрэгтэй хүний тестостероны хэмжээ өглөөгөр үүрээр өндөр байдаг тухай мэдээлэл өгдөг л да. Тэгээд нөгөө тийм учраас хүн эрэгтэй унтаад сэрэхэд доор нөгөө өглөөний хөвчрөл үүссэн байдаг те. Тэгээд тэрийг бол энгийн одоо эрүүл байна гэж дүгнэддэг тийм үү. Өөрийгөө оншилж байна л гэсэн үг. Өглөөний хөвчрөл, шөнийн хөвчрлөөр бас одоо энэ хөвчрлийн асуудлаа дүгнжиж болно. Тэгэхээр өглөөний хөвчрөл ингээд байгаа гэдгээ мэдж байгаа бол за миний бүх юм окей байна гэж дүгнэх юм уу? Эсвэл тэр бол нэг тийм олон үзүүлэлтүүдийн нэг болохоос бүгд биш ээ гэсэн үг үү? Бүгд биш ээ л гэсэн үг. Ерөнхийдөө өглөөний хөвчрөл үүсэж гин, шөнийн хөвчрөл үүсэж гинэ гэдэг нь миний эр даавар эрүүл байна. Миний одоо бэлгийн үйл ажиллагаа жоохон ч гэсэн эрүүл байна гэдгийг л нэг шинж тэмдэг тохио болж өгдөг. За өөр бидний одоо эрэгтэй хүн ахуй нөхцөлд өөрийнхөө одоо бэлэг эрхтний эрүүл ахуйд үнэлэлт өгөөд би ер нь хэвийн хэмжээнээс доогуур байна гэж үзэх тийм аргачлалуудыг зааж өгч. Яг аргачлалууд гэхээсээ илүү үзлгүүд их одоо өөрийгөө тэмтрэх үзэх одоо эмэгтэй хүн жишээлбэл хөхөө тэмтэрч үзээрэй шалгаарай гэж олон зөвлөмжүүд өгдөг. Яг эрэгтэй хүнд энэ тал жоохон бага санагддаг л да. Жишээлбэл бид нар эрэгтэй хүүхдээ бас дүгнээд үзчих бас боловсрол үйл ажиллагаа бага байгаа тань. За энд юу багтдаг вэ гэхээр эрэгтэй хүүхдийн хөхийг шалгах ёстой. Хоёр талын төмсгийг хуухнахтаа бүрэн гүйцэд буусан байна уу гэдгийг шалгах ёстой. Шодог хүчж байгаа шамраг арьс чөлөөтэй бүрэн гүйцэд шамарч чадж гин үү? Тэрхий буюу шодон толгой ил гарч гин үү? Гаруул хэдэн хувьтай ил гарч гин? Элдв янзын наалдац эдэр байна уу? Үгүй юу гэдгийг шалгах хэрэгтэй байдаг. элдв янзын наалдац гэдгээ тодтоод өгч. Энэ тэрхий буюу шодон толгой шамраг арьстайгаа дийлэнх одоо няраа хүүхдүүд дандаа наалдцтай төрдөг. За тэгээд энэ 8, 9, 10 нас хүртлээр энэ наалдац багаар салж идэг. Энд эцэг их оролцоо айгүй чухал байдаг. Ядчил одоо энэ саяны төмсөг шалгахтаа усанд орох үед нь яг хүүхдийг тайван байх үед нь шалгуул их тухтай байдаг. Тэгтээ хүүхдтэй нээлттэй энэ шодоогоо угаан шүү, арчлан шүү. Энийг ингэж баг зэрэгээр шамлах ёстой шүү. Энэ одоо тэрхий те энэ цаана юм байгаа шүү. Энийг үзээрэй, шалгаарай гэдгийг хүүхдтэй нээлттэй ярилцах ёстой. Угаасаа дийлэнх хүүхдийн одоо тэрхий цаг хугацааны ирэхээр шамарчдаг. Гэхдээ энэ 10 насаас хэтрэхгүй байвал зүгээр. Зарим тохиолдолд одоо 10-аас дээш настайд ч шамлж үзээгүй, шалгаж үзээгүй манай хүүхд ойртуулдгүй маач гэдэг юм уу тийм нэг шалтгаантай бас эмгэг өөрчлөлтөнд оруулсан, сорвжил үүсгэсэн, нарийсэл үүсгэсэн бүр өсвөр насны ч одоо 20-30 настай хүмүүс ч бас шамлж үзээгүй гэсэн явж идэг бас тийм тохиолдол байдаг л да. Тэгэхээр ер нь эрэгтэй хүүхдийг аль болох бага байхаас нээлттэй чөлөөтэй энийг шалгаарай, хөвшөөрэй гэдгийг маш сайн зааж өгүүлэх зүгээр санагддаг. Тэрийг аав нь хийсэн дэрүү, ээж нь хийсэн дэрүү? Аль нь л болно. Тийм заавал аав ээж нь гэдэг шаардлага байхгүй. Тэгээд тухайн гэр бүлийн л асуудлаас болох. Бас дээрэс нь энэ эрэгтэй хүүхдийн төмсгийг одоо энэ нэгсэн анатомиг энэ эрүүл мэндийн боловсрол байгаагаа бас саяхан нэг тохиолдол ирсэн. Аав нь хүүхдэд авалж ирээд надаа манай энэ хүүхдийн төмсөг төрөө үлчирхай өвдөд байна гэнэ. Төрөө үлчирхай л нэг сонирн болоод байна. Хардаа авлаагаад байна гэд. За харъя төрөө үлчирхай хаана байна гэд үтсэн хоёр төмсгийн заагаад. За энэ төрөө үлчирхай ингээд нэг нь дээр байгаад нэг нь доор байгаад. Яг андуурагддаг л да төмсөг. Төмсөг яг хоёр адилхан биш. Нэг нь дээр, нэг нь доор байрладаг, нэг нь том, нэг нь жижиг байрладаг. Тэгэл одоо төмсгийг түрүү болчихаа гэж хэлж ярихч тохиолдол байгаад байна л да. Тэгэхээр би бас эцэг эхчүүдийг жоохон ч гэсэн яг энэ эрэгтэй хүн лөө, эрэгтэй хүүхд рүү илүү чиглээсэ гэж үстэй.
юун дээр сая шамлж үзээгүй тань дээр ирсэн хамгийн одоо хол тохиолдол хэд байна? Одоо шамлж үзээгүй явсан хүн хэдийн өрн нас хүртлээр шамлаагүй бас тэр хавцаа одоо эрүүл мэндийн асуудал үүссэн тохиолдол гардаг. Одоо 32 3-та нэг залуу саяхан ирж исэн. Тэгэл бид нэр хүлээж аваад гайхна мэдээж яагаад юм болов чи ерөөсөө одоо ингээ мдэггүй байсан уу. Тэгээ за энийг ингэж арчлах хэвээр одоо хэдүүлээ ийм арга хэмжээ авах хэвээр хүүхдтэй азар хүүхдтэйсэн. Тэгээд тусламж үйлчлэгээ үзүүлэл ээлгээр зөвлөл тайлбарлаад хэлээд өгч байгаа. Хүүхдтэй гэдэг чинь бэлгээрсэнд орсон гэсэн үг шүү дээ. Тэгээд тэр болтол өөрөө тэр хэсгээ ерөөсөө шамлж үзээгүй явж гин гэж үү? Үзээгүй. Тэр шамраг арьс удаан хугацаанд шамрахгүй явах нь нэгдүгээр үрвслийн асуудал яригддаг. Тэрхий буюу шодон толгой өөрөөсөө шүүрэл ялгаруулж идэг бичил. Шодоо хөвчрөх үед тэрхийг чиглэх зорилготойгоор бичил шүүрэл ялгардаг. Тэр шүүрлийг шамраг арьс тэрхийг хучна. Хучснараа тэр хоёрын цаана агааргүй чихтэй вакуум орж үүснэ. Ингэснээрээ нөгөө нэг чиглэг одоо тэр шүүрлгээд байгаа юм маань снегма буюу өнгөр болж үүсдэг. Ингээ нэг цагаан эдэм шиг юм гараад байна энэ манайхан ярьдаг л да. Тийм юм үүсдэг. Энэ байдалтай л 30 жил явцсан гэсэн. За тэгээд энэ байдал өөрөө одоо энэ өрөвсөл бохирдол өөрөө шамраг арьсыг сорвжуулж яадаг, өрөвсүүлж яадаг. Энэ үед бид нар мэсэл хийж тэрхийг ил гаргахаас өөр сонголт болдог. Тэрхийг ил гаргадаг мэсцлийн аргачлалыг за яг өөрийнх нь соёлд нь байгаа нэг хэсэг хүмүүс маань бол энийг эрт наснд нь хийчдэг юм шүү тий. Бага наснд нь хүүхдүүдийн хагалгаанд оруулаад тэрхийг нь ил гаргацдаг гэж би бол ойлгоод байгаа. Тэрийг хэдийн наснд хийд юм болов? Яг улс орон харилцан адилгүй өөр өөрийнхөө соёл ёс заншил тааруулаад хийж байна. Бүр манай эртний өмнөх өдөө онд лээ бүр Египт яг тэр арьсыг ингээд нөгөө чулуун дээр тавьж хагаад ингэж огтлж байгаа бүр юм зурагч хүртэл байдаг юм байл. За манайхтай хамгийн ойр жишээ гэвэл манай казак үндэстнүүд маань исламын шинтэй хүмүүс. Тий. Сүндэт гэж одоо ёс гэх юм уу да. Эрэгтэй хүүхдийг багтана энэ сүндэт гэж арга хэмжээг авдаг. Энэ нь тэрхий ил гаргах буюу circumcision гэдэг мэсцлийг эрэгтэй хүүхдэд багтана хийчдэг. За тэгэл багадаа ер нь хэдийн настай ярьж байгаа лээ? Одоо 5 6 настайд л хийдэг юм байлээ. Бас яг өөр л юм байлээ. Унтуулах дагалгаа юу? Уу одоо миний сонсож байгаа би яг хараагүй л дээ яг яаж хийдгийг. Одоо тэнд казак үндэстнүүд маань яаж хийдгийг хараагүй. Туркээс хөвчлэн эмчнэр ирээд зундаа хүүхдүүдийг хийж өгдөг гэж сонсч ирсэн. Яг орж исэн хүмүүсүүдээс. Яг манай халах малах одоо бусад үндэстнүүд бол бас өөр өөрсдийнхөө одоо соёлын л явж гин одоо энэ бурхнаас цаасан нэг одоо байлгах хэрэгтэй гэл дэлхийд бол дийлэнх одоо хөгжилтэй орнууд бол эрэгтэй хүүхдийг бүр бага багт нь хийдэг. Тэр зүгээр эрүүл ахуйн үүднээс хийгээд байгаа шүү дээ. Тийм, эрүүл ахуйн үүднээс ямар нэгэн хөгжөөл, бэлгийн үйл ажиллагаа, шодон, том жижигт ерөөсөө ямар ч хамаарлал байхгүй нэрс. Яг төлхөө одоо энэ хийгдэж байгаа манайхтай ойрхон энэ баян үлгийн казакууд маань хийгддэг. Тэр ч утгаараа казак эмэгтэйчүүд умаа үзэн хорт тавтар тусах магадлал нь бага гэж бас үздэг юм л. Яагаад тэгэхээр эрэгтэй хүний тэр арьсны дотор нөгөө вирус маань яваад байна гэж л үзээд байгаа юм л да. Ингэснээрээ бэлгийн ариун цэвэр сайжирч байна л гэж үзээд байгаа. За дараагийн очихыг хүсэж байгаа сэдв маань бол энэ эрэгтэй хүний бэлэг эрхтний хэмжээ янз бүр байдаг. За тэгээд энэ хэмжээг томруулахын тулд хийдэг хагалгаануудаас гарч байгаа буруу юм уу муу ур дагаврууд ямар зүйлс тохиолдож байна вэ? Нөхөн сэргээх пластик мэслүүд гэж ярих бах. Яг шодон одоо яг эмнэлгийн
орчинд эмнэлгийн нөхцөл зориултын одоо яг стандартын дагуу хийдэг юмнууд бол одоо ингээл филлер тарилгууд эдгээр бол ингээл судагдлал бас явж байгаа. За тэгээд одоо хөхний имплант гэдэг шиг шодон имплантууд бас их хүмүүс хийлэгдэг. Дээрээс нь одоо энэ зөвхөн манайхч гэлтгүү зүүн өмнөд Аз, Таиланд, Мьянмар, Солонгос эдэрт хүмүүс одоо нэг нэгэндээ автаж ч юм уу эсвэл бусдын ятгалгаар буруу мэдээллийн дагуу нэг тосон бүтээгдэхүүнийг шодон арьсандаа хийж өргөн бүдүүн болгох ийм одоо эмнэлгийн бус орчинд хийлгээд байна л да. За. Энэ гадны биед мэдээж хүний бие физиологт байх ёсгүй зүйл шодон арьсан доор орж ирэн заримдаа их бие рүүгээ хийсэн тохиолдол байна. Бүр шээдэг сүвтэй ойр хийгээд шодоод нэлэнх үедээ хийгээд шодон тасарч унсан ч тохиолдол байдаг. Тасарч унахаа? Тий. Энэ буруу тарилгаас болж одоо буруу үйл ажиллагаанаас болж уу? Тий. Шодоог болсон ч хүн байна. За. Тэгэхээр энэ Монголд болж байгаа тохиолдлыг ирж байгаа нь үү? Тий, Монголд болсон түрүү жил. Улсын 1-р төв эмнэлэг дээр онцлогч ийсэн. Нэг кейс байдаг. За. Тий. Эннээс үүдэж шодон шамраг арьс эргэлтгүү буцаж одоо эрүүл болох боломжгүйгээр дефектэнд ордог. Тэгэл одоо амд амьдсан яриагаар манайхан одоо зүгээрээ энэ асуудалгүй би хэдэн жил ингээл яваад байна ч гэдэг юм уу те. Энэ асуудал үүсдэг явандаа бас хавдар болох магадaltaй байдаг. Мэдээж шодоны хавдар уу? Тий. Мэдээж эн чинь эсийн буруу хөгжил, буруу ургалт гажиг үүсэж байна л гэсэн үг. Энэ дээр ямар нэгэн хорт хавдар үүсэх боломжтой, шодон хавдар үүсэх боломжтой л гэж үздэг. Энд бас их мэслүүд түгээмэл хийгддэг. За тэгээд саяны яриад байгаа тэрхий ил гаргах буюу circumcision гэдэг мэс ажилбарыг их хвчлэн хийдэг. Манайхны дунд бас буруу ойлголт байдаг нь энэ тэрхий ил гаргах мэс ажилбарыг нэрэн дээр бас их буруу ойлголцоод байдаг. Хөвч таслах гэж ярьдаг. Одоо хөвч таслана гэхэлэр тэр нэг тэрхийний шээдэг сүмний доор байдаг холбоос арьсыг ингээд сэтэлснээр тэрхий байнгын ил болчдөг гэж ойлгодог. Гэтэл яг бидний гол зорилго бол мэдээж ил гаргах. Тэрхий буюу шодон толгойг ил гаргах. Гэхдээ тэр хөвчийг сэтэллээгээд тэрхий ил гарахгүй. Буцаад шамраг арьс нь хучдаг арга хүчин. Тэр хучаад байгаа арьсыг бүрэн гүйцэд авч оёдол тавихыг л хэлээд байгаа. Одоо сүүлийн үед оёдол тавихгүй ч хийж зүгээр өдөгч нэг удаагийн аппаратаар 5 минут хүрэхгүй хугацаанд бадгээл үдээд авчдаг. Үдээд ээ? Тий. Бичгийн цаас үзэж байгаа юм шиг л арьсыг нь үдээд авчдаг. Үдэгцэн арьс нь тасардаг, үлдсэн арьс нь үдэгчээр нийлж оёгддог. Сая ажилбарын хугацааг айгу богинохон тухай хэллээ л дээ. Ажилбарын дараах нөгөө хүмүүс маань эргээд одоо энгийн амьдралын хэм маяг руу орох хүртэл хэдийн хугацааг яг энэ ажилбарын дараа дуулд юм бэ? Ер нь бол нэг сарын хугацаа 4-7 хоног гэж үздэг. За тэгээд хүмүүнээсээ л шалтгаалаад өөр зарим нэг 21-24 хоногтой ирүүл болсон. Минийх зүгээр болсон юм чиг гэд явж явах тохиолдолч байна. Зарим нь сараас уудагч тохиолдол байна. Сараас удаж байгаа дийлэнх хүмүүс нь ямар хүмүүс байдаг вэ гэхээр чихрийн шижинтэй хүмүүс байдаг. Чихрийн шижинтэй хүмүүс хүссэн үсээгүй л энэ мис ажилбарт угаасаа л ордог. Тийм үү. Тийм. Учир нь одоо энэ тэрхийг хүчж байгаа шамраг арьс нь өөрөө шээсэндээ түлэгдээд эхэлдэг. Ингэснээр шамраг арьс хагарч эхэлдэг. Хагарч эхэлнэ гэдэг нь зүсэгдэж ийн гэсэн үг. За тэгээд зүслэг үүссэн арьс буцааж нийлэхдээ сорвжил үүсч идэгэрнэ. Сорвжил үүснэ гэдэг нь шодоог хучж байгаа одоо нэг шамраг арьсны тойргийн радиус нь хэвийн хэмжээнээсээ багасаал гэдэг. Ингэж багаснараа энийг умранз буюу фимоз гэж өвчин болдог. За. Энэ умранзын үед бас ялгаа авахгүй л энэ мес ажилбарыг л хийдэг. Үгүй умрамцтай тохиолдолд яа гэсэн үг юм? Хүнд юу тохиолдно гэсэн үг? Бэлгийн харьцаанд ороход хүндрэлтэй болно. Хөвчрөхөд өвдөх юм уу? Хөвчрөхөд нөгөө нэг шамраг арьс маань барьж өвдөн. Тэгээ шээхэд хорсож өвдөн, захтна нүнэр танар гарна гэж хэлсэн л дээ.
энэ умранзын хүндрэл бас үүсч болдог. Одоо нөгөө өглөөний хөвчрөл, шөнийн хөвчрөлийн үед энэ арьс шамраг арьс, нарийс арьс маань шөнийн хөвчрөл, өглөөний хөвчрөлийн үед шодоон дунд хэсэгт ороод гацчихдаг. Тэгээ буцаад эргэж шамархаа болчдөг. Ингэснээрээ тэрхийг боодог, шодоон их биеийг боодог. Ингэснээрээ шодоон хүчил үүсэх аюултай учраас яралтай мэсэлд ордог. Бас. Ямар олон асуудал байдаг юм бэ те. Одоо хоёулаа зүгээр нийт асуудлын хэдэн хувийг нь ярьж байна. Одоо таны өдөр болгоны нүүр тулдаг нийт асуудалтай харьцуулах юм бол яг энэ эрэгтэйчүүдийн асуудал айгүй олон баялаг одоо сэдвүүдтэй л дээ. Одоо жишээлбэл ойролцоогоор авч үзвэл нэг 50-60% л ярьж байна. За энээс шалтгаалаад түгээмэл асуудал гэх юм бол судасны асуудлууд байна. Төмсгний судас. За хөлийн судас өргөсдөг шиг эрэгтэй хүний төмсгний судас өргөсдөг. Бас л нэг одоо түрүүнээс хойш яриад байгаа хүндрэлгээд байгаа өргүүдлийн бас нэг тодорхой шалтгаан болж эхэлдэг. За ихэвчлэн энэ нь өсвөр насны хүүхдүүд тохиолдог л доо. Одоо өсвөр насны хүүхдүүд үсрэн, харайн, гүн, тоглон, ноцлолтон, цохиулна тэ. Энээс болоод судасны венийн судасны төмсгний венийн судас буюу хураагаар судас гэмтдэг, хавхлага нь гэмтдэг. Ингэснээрээ цусны урсгал аль нэг талдаа сааттай болоод эхэлдэг. аль нэг тал гэдгээ ихэвчлэн энэ судасны өргөсөл зүүн талдаа үүсдэг. 97 төмсгний аль нэг талаа ярьж байгаа юм уу? Тийм, хоёр төмсгний ихэвчлэн зүүн талдаа, дийлэнх нь зүүн талдаа. За. Учир нь баруун талдаа анатоми онцлогоос хамаарч баруун талдаа ховор, маш ховор. Дийлэнх нь зүүн талдаа үүсдэг. Энэ үед цусны урсгал нэгсэндээ сааттай цусны урсгал цогсоншол үүснэ гэдэг нь нөгөө л нэг яриад байгаа тестостерон, дааврын хэвийн хэмжээ буурч эхэлж идэг. Одоо ялгарлал нь бас мэдэгдэхүйс буурч эхэлж идэг. Одоо даавартай холбоотойгоор нөгөө л одоо сахал усны ургалт, эрэгтэй хүүхдийн одоо махмира, турдаг гүч гэдэг юм уу те, хөх нуургаад эхэлдэг. Энэ байдал нь бас энэ судастай холбоотой. Төмсгний судастай холбоотой. Энд чи харьцангуй өсвөр наснд байна уу? Тий, одоо нэг 13-4 наснаас эхлээл дээшээ 25-6 нас хүртлээр явж идэг. Тэгээд угаасаа өөрсдөө шалгаад эхэлдэг. Минийх энэ яалчгүй л өргөн байна. Хондоо байна. Шалгахаас гадна зөөр өөрчлөлт өгч идэг. За. Миний хөл дагаж янгинаад байна. Дээшээгээ цавны суугаа дагаж янгинаад байна. Өвдөд байна. Гэх мэтчлэн зөөрөө хэлж идэг. Төмсгөрөө өвдөд байна л гэдэг. Энэ үед нь бид нар шалгаад сорил тавьж үзээд хэрвээ үнэхээр өргөссөн байх юм бол шаардлагатай шинжилгээнүүдийг хийгээд ямар эмчилгээ хийх үү гэдгийг зөвлөдөг. Энэ судасны өргөсөл гэдэг өвчин дотроо бас 4 ангилж үздэг. Хэрвээ 3-4-р үе шатанд байх юм бол бид нар мэсэл эмчилгээч санал болгодог. Наан нь одоо нөгөө үрийн шингэний шинжилгээ гэж байдаг, чанарын шинжилгээ гэж байдаг. Өргөсөлтөө хүнд хэдий эр хэмжээтэй эр бэлгэсэн байна. Үрийн шингэн нь хэрэг ялгарч байна. Хэрвээ эрүүл байвал бид нэр энэ эрүүл байгааг чинь хадгалах зорилгоор тэр судасанд мэсэлээд. Хэрвээ үрийн шингэний хэмжээнд өөрчлөлт өгсөн байвал үрийн шингэний хэмжээг нэмэгдүүлэх, эсийн тоог их болгох зорилгоор бас энэ мэсэл эмчилгээ хийдэг. Юун дээр сая та өсвөр насны эрэгтэй хүүхдийн амьдралд хэрвээ тийм гадны цохилт юм уу гэмтэл тохиолдоход ийм нөхцөл байдал үүсдэг тухай ярьлаа шүү дээ. За энэ бол үнэхээр мэдэх ёстой зүйл байна. Энийг бол аав ээж нар ах эгч нар анзаарч бас одоо хүүхдийг эрт шалгуулах хэрэгтэй болж байна шүү дээ. Ер нь тийм учраас л одоо нээлттэй байгаараа, илүү ярилцаарай. Эрэгтэй хүүхдийг манайхан бас ингээл одоо нөө эрэгтэй хүүхдийг чи эр хүн болсон одоо эр юм байж битий битийдэг. Манай энэ бакал гэлтэй. Тий. Тийм хандлагууд их байдаг учраас бүр албаар заавалчгүй эрэгтэй хүүхдэд ярилцаараа, шалгаараа, зөвлөөрөө ийм байдаг шүү гэдгийг хэлээсэй л гэж хүсэж байгаа. Бид чи одоо бусад хөгжилтэй улс орнуудыг ботход хэдэн 100 сая биш цөөхөн 3 сая
одоо 24 он чинь 3 сая 400 мянган хүн гэсэн. Тэндээс сая 690 мянган эрэгтэй. Тэгэл одоо ингээд нийгмийн яг энэ эрчүүдийн байдлыг авч үзэхэд л эмэгтэйгээсээ бараг 7-оос 9 жил 10 жил эртээ бага наслж байна. Олон улсад ийм судалгаа гэдэг юм лээ. Эмэгтэй хүнээс эрэгтэй хүн 30-аас 50 дахин бага эмнэлгээр үйлчлүүлдэг. 30-аас 50 дахин бага. Тэгэхээр дахин штэ 30-аас 40 удаа бага штэ. Тийм. Хуваар бага. Нийт наслах хугацаанд байна штэ тийм. Эмнэлэгт үйлчлүүлж байгаа 15 хүн байлаа гэж бодоход 10 эмэгтэй 5 нь эрэгтэй байх жишээ нь л байна л да. За би эргээд хүүхэд рүү оръё гэж бодлоо. Бага насны эрэгтэй хүүхдийн төмсөг тодорхой хугацааны дараа өөрийнхөө дээр байгаа савнаас буудаг шүү дээ. Тийм бөөрнөс. Тийм. Тэгээ тэр буух хугацаа өнгөрцөн тохиолдолд мис ажилбар хийж механикаар буулгадаг тийм. Тэгээ энэ одоо хэр сүүлийн одоо үед элбэг ажиглагдаж байна. Яг үүний араас ямар одоо нөхцөл байдал үүсдгийг эрсдэлт хүчин зүйлүүд бий юу? Энэ тухай бас залуу эцэг эхчүүд мэдүүл зөвхөлтэй байна. Энэ крипторхизм гэж хүчин байдаг. Монголоор бол буугаагүй төмсөг гэдэг. Хоёр талын төмсөг хин хөвлөд байх хугацаанаас л бүрэлдэж идэг. За тэгээд тэндээсээ цавны сувгаар доошогоо хуухнагт буух ёстой байдаг. Тийм учраас одоо энийг яг тодорхой хугацаанд байн шалгаа хүүхдийн төмсгийг шалгаал гэж хэлээд байгаа. Хэрвээ төмсөг аль нэг талдаа байхгүй байх юм бол энийг маш тодорхой үзүүлэх ёстой, яхад харуулах ёстой, шаардлагатай бол компьютер томографи хийлгэж олох ёстой. Хаана хийнэ? Тий, олох. Бас энд явж явах уу? Тий, энэ нэг 3 газар гацдаг. Тэгээд эндээсээ олох ёстой. 3 газар гэдэг нь одоо 3 газрыг олсноороо ямар мэсэл хийх үү гэдгээл бас шийдэх гээд байгаа гэсэн үг. Энийг олохгүй, мэдэхгүй, таньж мэдхгүйгээс болоод бас л нэг төмсгний зогсон гүшил үүснэ. Эр дааврын алдагдал үүснэ л гэж хэлээд байгаа. Тэгээ нэг төрөлхийн үр гүйдэлтэй эр дааврын алдагдaltaй тэгээл нэг одоо саяны хэлээд байгаа хүндрэлүүд маань нэг нэгээр үүсч эхэлдэг л дээ. Тийм учраас энэ төмсөг гэдэг эрхтэн бол эрэгтэй хүний бас хамгийн том чухал эрхтний нэг л болоод байна л да. Тэгээ энийг яг таньж хоёр байгаа шүү дээ тий. Юмыг яаж мэдхүүгээ. Айгуу чухал болохоор хоёрыг өгсөн байгаа гэд. Зүгээр саяны мис ажилбар заримдаа ингээд буугаагүй учраас доош нь буулгачдаг штэ тий. Тэр үед яад энэ төмсөг маань өөрөө ямар нэгэн одоо эрхтэнтэй ямар нэгэн суугаар холбоотой байд юм уу? Эсвэл ингээ independent буюу тусдаа байгаад зүгээр доотлын юу гэлээ доор байгаа хуухнаг тийм хуухнаг дотор бууглаар одоо биетэй юугаар холбогддог? Цусан хангамжуудтайгаа л холбоотой байдаг. Тэр судсыг холбож өгөх юм аа мис ажилбарын явцад. Одоо энэ төмсөг өөрөө цусан хангамжуудтай хамт гэдэг нь судасны багц. Төмсгний судасны багц төмсгийг тэжээж байгаа нэгсэндээ судснууд гэсэн үг. Тэдэртэйгээ хамт аль нэг талдаа гацдгаа л гэсэн үг. Тэгэхээр тэндээс одоо ялгаж авч доошоо хуухнагт буулгах тийм эсцэл давхар явах нь шүү дээ. Тийм хийдэг гэсэн үг. Сангийн холболт хийдэг. Тэг яг холбох гэхээсээ илүү нэг доор л хамт л байж идэг л да. Тийм. Тэгээд мэдээж эрт онцлохоо хамгийн чухал. Бүр удаан хугацаанд одоо 16 7 8 20 те тэр хугацаанд онцлох юм бол төмсөг өөрөө бас буцаж сэргэх магадлал нь л багасаал байдаг гэсэн үг. Эрт онцлох тусам л эрт нөхөн сэргэх боломжтой болж байна л гэсэн үг. Тэр олдсон төмсөг. Одоо буугаагүй төмсөг маань. Эрт гэдэг хугацаагаа та насны тоогоор хэлвэл хэдийн насыг эрт гэж үзэж байгаа юм бэ? 5 настайд ерөнхийдөө бүрэн буусан байх хэвээр. Тэгээд одоо нэг хүүхдийн мах мэра байдал онцлогоос нь хамаараа зарим жоохон мэратай хүүхдүүдийн умдгандаа бас орчих гээд байдаг. Тэрийг нь бас эцэг эхчүүд маань байхгүй болчлоо гэдэг бас андуурах тохиолдол байдаг. Тэгэхээр ер нь 5-аас 10 насны хооронд л эрт онцлуулах л ёстой. Хүүхдийн төмсгийг шалгах ёстой л гэдгийг маш сайн ойлгох ёстой. Түрүүн танахаар үйлчлүүлсэн нэг хүний тохиолдлыг ярьсан шүү дээ. Хүүхдэд дагуулж орж ирээд төмсөг рүү зааснаа. Энэ түрүү үйлчлэх хаан одоо өвдөд байна гинэ гэд хэлсэн байсан. Тэгээд
тэрнээс зөв үүдэлтэйгэр ер нь бол сууга тогтмол хөдөлгөөн хийдгүү хүмүүст тэгээ одоо за яг хинд илүү илбэг тохиолдоод байгааг би мэдэхгүй байна. Зүгээр сургаар болвол түрүү үйлчлэхэн асуудал үүсэж байгаа хэсэг бүлэг хүмүүс гэж байдаг. Тэгээд яг энэ дээр танай эмнэлгээр үйлчлүүлж байгаа хүмүүс хэр их илбэг тохиолдлууд гараад байна. Энэ дээр та нарын үндсэн түрүү үйлчлэхэн асуудлууд ямар шалтгааны улмаас бий болоод байгаа дээр та нар дүгнэлт хийж үзсэн байдаг болов. Түрүү үйлчлэхэн өрөвсөл одоо бас л яг манай салбарын хамгийн түгээмэл өвчлөлүүдийн нэг. Яг бас яг тодорхой нас аваад үзэхэд бас хэцүү. Эрэгтэй хүн нийгэмд оролцож байвал энэ өвчнөр өвчлөх боломжтой. Яагаад нийгэмд гэж хэлээд байна вэ гэхээр одоо нөгөө өсвөр насаа дууссан бие дааж байгаа эрэгтэй хүнийг л хэлээд байна л да. Тэр ч утгаараа бидний одоо энэ идэж ууж байгаа хоол хүнс шимт хижээл ундны ус хүртэл нөлөөлдөг. Карантины ус уучдаг хүмүүс байна. Төрүүлчлэхэн өрөсдөг. Хагас боловсруулсан бүтээгдэхүүн хэрэгэлдэг хүмүүс. Лаазалсан бүтээгдэхүүн хэрэгэлдэг хүмүүс байна. Ийм хүмүүс бас энэ одоо түрүү булчирхай өрөвсөл тусах магадлалтай. Одоо энэ яг амьдралын хэм маяг дотроо. Дээрээс нь мэдээж л нөгөө эрүүл амьдралын хэм маяг, дасгал хөдөлгөөн, шингэний хэрэглээ бага байх эдгээр бүгд нөлөөлнө. Онцгойлж анхааруулахад түрүү булчирхай өөрөө их одоо дүлийдүү хэрэгтэй. Тэрний юу гэхээр шинж тэмдэг жоохон бүдэг олон жил болох гэдэг. Тэгээ жоохон архаг болоод ирэхээр л гуй руу, цав руу, хярцан руу, салтаа руу яг ингээд тодорхойлж хэлэх боломжгүйгээр нэм нэг өвдөлтүүд өгч идэг баг. Яг миний яг ийшээ хатгаад байна гэж хүмүүс заадаг. Дээрээс нь шээсний гарцад өөрчлөлт өгдөг. За шээжсэн бол одоо шээс дутуу гарах, үлдэх, дөлүүлэх, шүн бүр амардаг байсан бол босоод 0 орох жишээ нэ. Ийм байдлаар түрүү булчирхай өрөвсөл үүсгдэг. Дотор нь түрүү булчирхай өрөвслийг нингийн гаралтай, нингийн бус гэж ангилаад байгаа. Түгээмэл нингийн гаралтай халдварууд дунд бидний хоол боловсруулах замын халдварууд тэгээд энэ E. coli-г бактериуд их хвчлэн түгээмэл байдаг. Дээрээс нь энэ амны хөндийн ариун цэвэрт одоо амны хөндөд байдаг энэ нянгууд бас бактериуд их нөлөөлж идэг л дөө. Нэгсэндээ хорхоотой шүттэй удаа явах. За. Ингүүл бөөр шээсний замд авсаг өрөвсөх, түрүү булчирхай өрөвсөх асуудалтай. Ир хэмгэлтгүүл. Шүлсээр дамжиж тунгалгын тогтолцоогоор ингээд тунгалгын тогтолцоогоор түрүү булчирхай өрөвсөх магадaltaй. Гэхдээ энэ зүгээр нэг удаагийн байдал биш. Энэ байдалтай олон удаа саржил явснаас үүдэж түрүү булчирхай өрөвсөж эхэлдэг. Тэгээд түрүү булчирхай өрөвсөл үүснэ гэдэг нь нөгөө нэг өвнөрийн өвчин л хаалга төгсөж байна л гэсэн үг. Одоо 40-с дээш настад угаасаа энэ түрүү булчирхай гэдэг эрэхтэн томорч эхэлж идэг. Энэ хугацаанаас өмнө нэр томорох нь байна, өвдөлтөх нь байна, шээсний талд асуудал үүсгэх нь байна. Бэлгүүл ажиллагаанд нөлөөлнө. Тэгэхээр залуу насн дээрээ өвөнрийн асуудалтай нүүр тулахгүй тулд яах ёстой байх нь? Эхлээд амны хөндийг аятайхан болгох нь шүү дээ. Дээрээсээ эхлээд тий. За тэгээд амаар орж байгаа хоол хүнсээ зохицуулах нь байна тийм үү? За тэр зохицуулах гэснээс ер нь та нар ер нь ямар зөвлөмж өгдөг юм? Зөв хоол гэдэг дотор ч айгүй олон зүйлс давхар явчихад байдаг. Яг одоо эрэгтэйчүүдийн эмчийн зүгээс зөвлөж байгаа хоолны дэглэм нь юу ах вэ? Түгээмэл зөвлөгөө бол одоо шингэний хэрэгцээ л байна. За хоногт авах ёстой шингэнэ авах ёстой. Шингэн сайн авах ёстой, сайн шээж явах ёстой. Шингэн юм уун гэдэг нь нэгсэндээ бие хоргожүүлж ийна л гэсэн үг. Бөөр өөрөө биеийг хоргожүүлэх үүрэгтэй. Тэрийг хангахын тулд бөөрийг одоо хэвийн ажилуулахын тулд одоо машинаар зөөрлөл моторын тос тэр нь ус. Тэм учраас шингэний хэрэгцээг л маш сайн авах хэрэгтэй гэж зөвлөдөг. Шингэн сайн авах хэрэгтэй, сайн шээ, дасгал хөдөлгөөн сайн. Идэж ууж явах юм дээр мэдээж одоо нэг 3 цагаан гэдэг тэрийг мэдээж тааруулах хэрэгтэй.
болж өгвөл хагас боловсруулсан бүтээгдэхүүн хэрэглэхгүй бүрэн болгосон хоол хүнс идэр хэрэглэх ёстой л гэж зөвлөдөг. 3 цагаанаа дурдаад өгөөж саагаар давсуу. Тэгээд 3 зохицуулах ёстой л гэж зөвлөдөг. Юун дээр шингэнэ нөхчин гээд ПУ-гаад байвал яах юм? Болохгүй шүү дээ. Тийм мэдээж согтруулахындаг бол зөв зөвхөстэй хэрэглэх ёстой, тааруулж хэрэглэх ёстой. Зарим манай практикт чулуугаар өвчлөдөг. За Бөөр шийсний замын чулуугаар түгээмэл өвчлөө нэг л дээ бас бөөр шийсний замын чулуу бол энэ үед бас ПУ-га төсрөөдөө хараагаад даа гэж тэгдэг. ПУ-ны оронд усаа угаал явчих ёстой. Тэгээ эмчнэрийн зөвлөгөөг дагаад мисл бол мис засал ажиглах бол ажиглах ямар хэмжээтэй чулуу нэгдгээс шалтгаалаад өгөх зөвлөгөөнүүд нь өөр бол эхэлдэг л дээ. Өнөөдрийн хоёулангич ярьсан эрэгтэй хүний одоо үндсэн эрэгтэй хүнийг эрэгтэй болгодог эрэгтнүүдийн эрүүл мэндийн тухай ярихад ер нь дийлэнх олонхыг нь ямар зөвлөмжийг дагах юм бол эдгээрийг бид нар эрүүл байх боломжтой байгаа лээ. За та яг нэг нийтлэг өгдөг зөвлөмжөө мэдээж тань дээр орж ирээд дэмжлүүлэх гэж байгаа хүмүүс төр байгаа асуудлууд харилцаа адилгүй байгаа ч гэсэн эрэгтэй бидний одоо эмнэлэг дээр очдог тоон эмэгтэй хүнтэйгээ харьцуулахад та сая аимшигтай тоо олж илээ. Тэгээ ер нь бол бид нэр нэг хайхрамжгүй өөрийнхөө эрүүл мэндэд анхаардаггүй гэж одоо нэрлэгдээд эхэлсэн байдаг. За цааш шалтгааныг нь бол мэдэхгүй юм. Гэхдээ ер нь бол эмнэлгээр явах тун дургүй хүмүүс. Гэхдээ тэр цагаа бол хин нэгэнтэй найз нөхдөдөө зарцуулаад арай өөр чиглэлд явж идэг юм шиг байгаа. За тэрийг нь ярих авалыг гэхдээ таны одоо нийтлэг энэ хүмүүстээр хийсэн ажиглалтан дээрээ тулгуурлаад зөвлөгөө өгөөч. Бид нэр яавал саяны эрэгтэй хүнийг эрэгтэй болгодог эрэгтнээ эрүүл байлгах вэ? Би түлхүү дасгал хөдөлгөөнлөх зөвлөдөг. Юу юуг орж ирсэн хүн болгонд шинжилгээ аваад чиний юм байна, тэр чинь тийм байна гэж хэлхээс илүүтэйгээр ярилцахыг хүсдэг л дээ. Одоо юу хийж ийн, ямар ажил хийдгүү, хоног шингийн бэрийг хуудгүү, их нэртэйгээ хамт амьдэрдгүү, хаана амьдэрдгүү гэдэг хүртэл нь бас асууж бүр илүү дотн байхыг хүсдэг. Тэндээс шалтгаалж өгөх зөвлөгөөнүүдээ сонгоод явдаг гэсэн үг. Түлхүү залуучуудад бол спортоор хичээлэл, дасгал хөдөлгөөн сайн хий. Бүр кегл дасгал хий. Йога хийж гэж зөвлөдөг. Йог одоо энэ дасгал хөдөлгөөн бүгд л нэг зорилготой. Булчин ажилуулах, цусны урсгалыг сайжруулах л үүрэгтэй. Ингэснээрээ нөгөө нэг бидний бие физиологт гараад байгаа дааврууд, бусад ферментүүд цохих тунгаараа, цохих газраа, цохих байр хэтэндээ хурж үйлчилж идэг л гэсэн үг. Тийм учраас эхний ээлжинд энэ зөвлөгөө өгөөд хэрвээ амьдралын хэв маягаа өөрчлөлт байхад энэ асуудал чинь засагдахгүй, үр дүнгүй байх юм бол хоёулаа өвчин гэж үзье. Шинжилгээ авч үзье. Хэрвээ ингээд хахад үр дүн байна. Амьдралын маягаа өөрчлөлт хахад үр дүн байвал заавал шинжилгээ өгөх шаардлагагүй. Яг хоо шинжилгээнүүд бол зарим нь өөр өөрийн онцлогтой л байдаг. Одоо жишээлбэл хавдрын маркерыг тэтэстэй 40 настай эрэгтэйчүүдэд авдаг гээл тэгдэг. Тэрийг заавалчгүй 20-30 та хүүхдэд заавадах шаардлага байна. Тийм учраас болж өгвөл өөрөөр нь эдгийг сонирхолтой. Тэгэхээр дасгал хөдөлгөөн эдрийг сайн хийгээрээ амьдралын юм аягтан тохируулж тааруулаад зөвлөгөөхийг түлхүү хүсдэг. За шээсний тухайд ярих юм бол би ямар үед шээсний асуудалтай болсон байх гэж үзэх үү? За би шөнийн цагаар бол бос шээдэггүй. Одоо ядаж шээгээ дуусны дараа шээс үлдээд байна, дутуу гараад байна, ойрхон шээгээд байна. Юм уучаад шээгээл буцаа сухад л шээс өрөөд. За тийм байхгүй. Шээс дутуу үлдэнэ гэдэг маань юу гэсэн үг лээ? Үлдсэн юм шиг мэдрэмж төрдөг. Шээгээ дуусчаад байхад дахиад шээс явлаа одоо буцаад өрөөлөгөө ороход дахиад шээс үрчиж байгаад байна. За тийм бол байхгүй. Окей. Тэгэхээр нэг хүн ер нь бол ороод үзлэг хийлгүүлэхэд хэдийн хугацааг зарцуулах уу? Янз бүр. Тийм тухайн хүнийг үзээд шаардлагатай бол гадна бэлгэрхтнийг үзнэ. Зарим тохиолдолд бүр шулуун гизээрч үзэх тохиолдол байна. Шулуун гизээр түрүү булчхайг тэмтэрч үздэг.
зарим хүмүүс одоо төгшөөгөөд өвддөг алгах жилээ ингээл тэгдэг. Яг өвдөх нь бол мэдээж ойлгомжтой. Гэхдээ тэр маш чухал шинжилгээ. Шулуун гидсээр төр булчхыг тэмтэрдэг. Илтвэнзийн үр өвсөл байна уу? Одоо өвдөлт байна уу? Зөөр эмзэглэл байна уу? Төр булчхаа гадаргуун ямарын томорс юм уу, жижигрээг юм уу гэдгийг нэгсэндээ үнэлдэг гэсэн үг. Бид нэр тэр цаана байгаа эргэтнгээс хараад мэдгүйгээс хойш эхот нэг харж үзэн тэмдэж нэг үзэж болдог. Эхогоор ер нь бол бас ажиглагдах уу те. Тэг нь ер нь дийлэнх онцлогоо бол эхогоор л хийгддэг. Окей. За би ер нь бол өнөөдөр эхний ээлжинд яг тодорхой мэдээ гэж бодож исэн зүйлсээ мэдээд авлаа. Тэгээ мэдээж энэ бол нөгөө яг нэг юм асуудалтай нүр тулаад асууж лавлаж мэдж байгаа биш. Ерөнхийдөө бид нар дээр ажиглагдаад байдаг эрэгтэй хүмүүсийн одоо яг эрчүүдийн эрүүл мэндийн тухайд хөндөгддөг сэдвүүдийг одоо хамрах гэж хичээлээ. Тэгээ магадгүй би асуугааг үлдээсэн зүйлээ бол та хэлж болно. Түрүүн ярианда дурдсан одоо нөгөө нэг эрэгтэй хүүхдийн орслон сэргийлэх, гадна бил эрхтний үзлэг нээлттэй байх гэдэг тал дээр түлхүү анхаарч өгсөөл гэж эцэгчүүдээс өсөж байна. Дээрээс нь одоо энэ бэлгийн үйл ажиллагааны алдагдал, хөвчрлийн хямрал гэж яриад байгаа. Тэгээд энэ түргэн дур тавилт эдрийг эрт онцлуулах хэрэгтэй. Төр уулзах асуудлыг эрт онцлуулах хэрэгтэй. Боломж олдвол эмнэлэгт үзүүлээд, орслон сэргийлээд өвдөгөө ч гэсэн эмнэлэгт үзүүлээ зөвлөгөө аваад шинэ имчилгээ, шинэ одоо ядчил, дадал, зуршил, хоол хүнс гэдгийг одоо эмнэлгээс ирээд эмчээс яг бодтой зөвлөгөө авал зүгээр шүү л гэж зөвлөмөр байна. Одоо бол жоохон фильтргүүл мэдээлэлүүд аваад байна л да хүмүүс гаднаас. Тэрийг яг ирээд эмчээс илүү найдвартай зөвлөгөө аваад сонсоод үзээд ярилцаад үзээсэй л гэж хүсэж байна. Тэгээд одоо эрэгтэй хүн чинь бас одоо өөртөө итгэх итгэлээ олохын тулд одоо бусдаа ярилцаж ингэж гадагшлуулж өөрийгөө үнэлүүлэх бас нэг онцлогтой байдаг. Тэрийг одоо их нэртэй биш юм аа, гэр бүлтэй биш юм аа гэхэд ядаж найз нөхдөд бүрч үгүй маа гэхэд ядаж эмнэлэгт ирээд эмчтэй бас уулзах нь сэтгэл зүйч одоо тий эрэгтэйчүүдийн эмч аль нь ч гэсэн болно. Бүрхэн эмчтэйгээ ч оруулсан бол нэг нэмлэгээр үйлчлүүлж байгаарай. Зөвлөгөө авч байгаарай л гэдгийг хэлмээр байна. Дээрээс нь амьдралын маягаа сайжруулах, ялангуяа одоо энэ удаатай стресстэй төвчлөлтэй үед илүү одоо амьдралын маягаа сайжруулвал өвчлөл, тусах магадлал бага учраас энэ дээр илүү анхаарай л гэж хүсэж байна. Баярлалаа. За өнөөдрийн подкастыг энэ хүртэл үзсэн та бүхэндээ маш их баярлалаа. Мэдээж ярилцлага болгоныг хүлээж энэ хүртэл дуус хүртэл нь үздэг та бүхэнгүүгээр манай подкастыг энэ хүртэл үргэлжлэхгүй авах байсан. Тэгээд би төгсгөлд нь ерөнхийдөө яг нэг зүйлийг давтан хэлдэг нь юу вэ гэхээр мэдсэн зүйлээ дан ганцаар өөртөө битгий хадгалаарай. Тэгээд бусад хүмүүстэйгээ хуваалцаж энэ сэдвийн хүрээнд олж авсан мэдээллээ бусдтайгаа ярилцаж өөрийн бодлоо болон бусад хүмүүсийн бодлыг хуваалцаарай. Тэгээд яг уу бид нэр хувь хүнийхээ хувьд эрүүл байхыг бид нэр үргэлж одоо хичээж сурч мэдэж чадахгүй байгаа зүйлээ одоо давтан хийж хичээх нь бидний үүрэг. Гэхдээ нийгэм өөрөө та болон бид нар цугтаа байгаад энэ нийгмийн одоо бүх бүрдэлсүүд нь хамтдаа байж бид өөрсдийнхөө одоо ахуйг бүтээж байгаа. Тэгэхээр нөгөө таны эрүүл мэнд надад хамаатай, миний эрүүл байх бас танд хамаатай. Ингээ бид нар бие биентэйгээ харилцан хамааралтай байгаа учраас дан ганцаар би өөрөө эрүүл байлаа гэд тийм олон жил сайхан жаргалтай амьдрна гэсэн үг биш байгаад байгаа юм л да. Тийм учраас та бүхнээс хүсэж байгаа зүйл нь олж авсан мэдээлэлээ мэдлэгээ бусдтайгаа хуваалцаад хин нэгнийхээ эрүүл мэндэд нь одоо анхаарлаа хандуулж тэр хүнийг эрүүл байхад нь үйлдэл хийгээсэ мэдээж та өөртөө үйлдэл хийж байгаа гэдгийг чинь ойлгож байна. Тийм учраас л энэ мэдээллийг та бүхэндээ түгээдэг. Тэгээ Батгүй эмч маань өнөөдөр ирээд өөрийнхөө туршлага дээрээс ажиглалтаар олж авсан мэдлэг мэдээлэлээ эмчилгээний арга барилаа. За тэгээд хүмүүсийн дунд байгаа хандлагыг бид нартэй ярилцлаа. Тэгээд эцсийн дүндээ мэдээж мэрэгжлийн хүнтэй очиж уулзаж өөртөө
тулгараад байгаа асуудлаа шийдлээ хамт олоорой гэж зөвлөх байна. Тэгээд танд болон таны гэр бүлд жаргалыг хүсье. Дараагийн дугаар хүртэл баяртай. Та бүхэнд хүргэж байгаа подкаст таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Хэрвээ та манай баг хамт олныг дэмжиж энэхүү аяллыг улам илүү өргөжлүүлэхийг хүсэх юм бол доор дурдгдсан байгаа банкны дансаар хандив үйлгэх боломжтой шүү. Танд баярлалаа.